ч гэсэн чамдаа тоглохоо боллоо. Яагаад бүх юм ийм уутгартай болчих вэ? Хүй хүүхдээ сайн уу? Чи яагаар тоглож байгаа? Хүүх, чи байшин барьж тоглож байгаа мó? Тэ, би өөрөө барьж байгаа. Надад ч бас гоё тоглоом байгаа. Хоёулаа хамт тоглох уу? Очлоорой. Хоёула дахиад өөр байшин барих уу? Тгий. Дахиад нурхааргүй байшин барьцгаая. Тгий. Нэрээ чамайг хэн гэдэг вэ? Намайг Тами гэдэг. Харин чамайг хэн гэдэг вэ? Намайг Ами гэдэг. Аа, Ами. Юросо хоёула найзууд болох уу? Тэгээ л да. Ингээд чи миний анхны найз боллоо. Миний ч бас. Анхны найз. О. Ами намайг уучлаарай. Би чамайг дахиад гомдоож байхгүй. Тами, чи ч гэсэн намайг уучлаарай. Одоо хоёула хизээж муудалцахгүй шүү заяа. Аха. Хүүхдүүдээ, та нар ч гэсэн найзуудаа хизээж битгий гомдоож угаарай.